Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Эрхэм монголчуудаа, эрхэм хүндэт сонгогчдоо. Та бид ардчилсан хувьсгалаас хойш 9 дахь удаагийн сонгуулиар нутаг дэвсгэрт суурилсан 76 гишүүнтэй парламентыг түүх болгон жаазлан үлдээж, нийгмийн салбар салбарын дуу хоолой бүхий 126 төлөөлөлтэй шинэ парламентыг бүрдүүлж хөгжлийн цоо шинэ 30 жилийг хамтдаа энэ сонгуулиар эхлүүлж байна. Санжаасүрэнгийн зоригийн хүсч мөрөөдсөн манай ахмад зүтгэлтнүүдийн итгэж тайван замаар төрийн эрхийг шилжүүлсэн ардчилсан хувьсгалын үзэл санааг бүдгэрүүлж иргэдийн урмыг хугалж итгэлийг эвдсэн зүйл бол яалтчгүй авилгал юм аа. Эс зориг улсын эрх ашиг нэгдүгээрт, улс төрийн намын эрх ашиг хоёрдугаарт, эцэст нь хувийн эрх ашиг байх ёстой хэмээн эрх ашигыг эрэмбэлж байсан. Харамсалтай нь тэрээр амь насаа алдсанаар ардчилсан хувьсгалын анхдагч үзэл санаа гажуудаж хувийн эрх ашгаа хангахын төлөө улс төрийн намыг ашигласан нам дамнасан бүлэглэл үүсгэж улс орноо баялгаа тонон дээрэмддэг болсон нь гашуун үнэн билээ. Мартагдсан зорилго руугаа буцах, алдагдсан зарчим руугаа эргэх ухаарлыг ерөнхий сайд амар нарын эх орончид шинэ эргэлтийн бодлого хэмээн тодорхойлж байсан. Харин өнөөдөр та бид ардчилсан хувьсгалын анхны үнэт зүйлийг эргүүлэн авчрах шинэ сэргэлтийн реформд улс үндэстнээрээ нэгдэж авилгалтай нам харгалзалгүй тэмцэхийг та бүхэндээ ерөнхий сайдын хувьд хичээнгүлэн уриалж байна. Ардчилсан хувьсгал эхлэж байх үед А үсэг заалгаж байлаа. Энгийн уурхайн тосгонд өсч галч байх амьдрал ардчилсан нийгэмд ичих зүйл огт биш юм аа. Гагцхүү албан тушаалд нүдээ сохлож амин хувийн эрх ашгаар ардчилсан хувьсгалынхаа үзэл санаанаас урвж ард түмнээс алсарсан улс төрчид энэхүү алдагдсан боломжийн төлөө хариуцлага хүлээх ёстой, мөн ард түмнээсээ уучлалт гуйх ёстой. Ард түмний гарын атгалт, нүдний харц, нийгмийн уухайн түрлэг болж шинэчлэлт өөрчлөлтийн ардчилсан хувьсгалын хоёр дахь давалгаанд бэлэн болжээ. Энэ л түрлэгийг Санжаасүрэнгийн зориг би монгол хүний саруул ухаанд итгэдэг хэмээн хэлж байсан. Би ч бас өргөн түмнийхээ саруул ухаанд итгэж байна. Худал амлалт, хуурамч мэдээлэлд итгэлгүй 30 жилийн туршид хүлээсэн шударга ёсны тэмцэлдээ үнэн бас үнэнч үлдэхийг нийт иргэдээсээ, нийт сонгогчдоосоо хичээнгүлэн уриалж байна. Ард түмэн ялах болтугай. Ерөнхий сайдаа дэмжиж байвал Монгол Ардын намын урд дахь зуйван дугуйг дүүргэн будаарай.